Шин оно, шинлэг, өнгөлөг, чанарлаг тоглоом, сүрлэг сайхан сүлд модтой ухтахыг хүсэж байна уу? Тэгвэл Nomon Home Style хэрэглэгч та бүхэндээ зориулаад Европын орнуудаас өнгө завхрын өргөн сонголттой чамин тоглоом, Тайландын чанарлаг сүлд модоор бэлэг орж байна. Мөн алтан байгууллага, үйлчилгээний газрын зал, тайцны чимэглэл, сүрлэг том гацуурх молнууд, төрөл бүрийн өнгөөр буудах цаасан саяуд, өнгө завхрын өргөн сонголттойгоор та бүхнийг хүлээж байна. Үгээрч зогсохгүй, бүх бараа бонустай. Улсын их дэлгүүр болон Nomon-гийн бүх салбараар.